За сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За тэгэхээр өнөөдөр 7 сарын 24 яг одоогоос 2 хоногийн өмнө Америкийн нэгдсэн улс том улсуудынхаа дунд хилцээрүүдийг хийж эхэлж байна. За бид нар мэдчихэж байгаа тийм үү? 2018 оноос хойш дэлхийн худалдааны 1-2 дугаар дайн өрнөж байгаа. За энэ дайны гол эзэн мэдээж Дональд Трамп байж байгаа. 2018 онд Хятад Америк хоёрын худалдааны дайнаас эхэлж ирсэн болвол 2025 онд бол энэ өргөжөж 20-30 улсыг бол хамарсан ийм худалдааны дайн өрнөсөн байж. За худалдааны дайны маргааны хугацаа сунгаж эвлэрлэе гэдэг хугацааг 7 сарын 9 гэж өгсөн гэдэг бид сонсч ирсэн өмнөх нэвтрүүлгээр. За тэгээ энийгээ болохоор бид нар амжихгүй байна. Та бүхэн дахиад хугацаа өгье гэд 8 сарын 1 гэдэг хугацаа өгсөн. Энэ дотроо Хятадын худалдааны хилцээр арай хожуу буюу 8 сарын 15 гэж хугацаа өгсөн байж. Мэдээж хамгийн том дайн бол Америк Хятад хоёрын худалдааны дайн. За өмнөх дайныхаар бол бид нар мэдж байгаа бол Америкийн нэгдсэн улсууд 145% тариф оногдуулсан бол Хятад улс 125% тариф оногдуулсан байсан бол өнгөр энэ 7 оногийн 2 дахь өдөр буюу мигмар гараг Америк, Япон хоёрын худалдааны дийл хийгдсэн байж. За энэ дийлээр юу хийгдсэн бэ гэж тийм. Тэгэхээр хэдүүлээ юг аваад үзье л да. Японы эдийн засгийг сонирхоод үзье. За Японы эдийн засгийн хувьд аваад үзэх юм бол үндсэн орлого бол мэдээж экспортын орлого тийм. Ямар нэгэн байгалийн баялаг байхгүй арлын ус учраас. Тэгэхээр энд юу илүү экспортлдог гэхээр эцсийн бүтээгдэхүүн. За үүндээ болохоор автомашин байж байгаа, электрон бараа, хагас дамжуулагч, тийм өргөн хэрэглээний бараа, химийн бүтээгдэхүүн, машин механизм эднэрийг бол ерөөхдөө нийлүүлдэг. За ингээд энэ экспортын хувийг жишээ нь 2024 оныхоор аваад үзэх юм бол Америкийн нэгдсэн улсад руу 20% экспорт хийдэг гэж байгаа. За дараагийн том улсын зах зээл нь бол мэдээж Хятад улс 17.6%, Өмнөд Солонгос 6.6%, Тайвань 6.4%, Хонконг 5.1%-ийг бол эдгээр улсууд бол эзэлж байгаа. Тэгэхээр Америкийн нэгдсэн улсын тариф бол Японд бол маш чухал зүйл. Тийм учраас эдгээр энэ дийлийг хийсэн. За дийлэр юу хийсэн бэ гэж. За бидний мэдж байгаагаар 2025 оны 4 сард тарифын өндөр тавиад хамгийн доод босго 10%-аас дээш тавихад Японы худалдааны хоригн тариф нь 27.5 байсан байж. Тэгэхээр үүнийг сая хилцээрээр 15% болгосон байж. За дээрэс нь энэ бол яг машин. За бусад бараа нь 25 байсныг нь 15 болж бууруулсан байж. Энэ бодлогыг бусад одоо юу гэдэг улсуудад бол нэг талдаа давуу талтай юм шиг, нэг талдаа ерөөхдөө бол өндөр юм шиг харагдаж байгаа. За давуу тал нь юу гэж харагдж байна гэхээр Япон 15%-аар тавьж байгаа болол маш өндөрөөр тавигдсан байгаа улсууд доод жишг 15%-аар болж боломж байгаа юм байна гэдэг зүйлийг харж эхэлж. За дараагийн дийл хийх улсууд мэдээж юу яах вэ гэхээр Европын холбоо байж байгаа, Канада байж байгаа, Мексик гэдэг улсууд энэ төрөнд орж байна. За тэгээ Өмнөд Солонгос бол орж ирж байна. Тэгэхээр эдний ерөнхийдөө бол тариф бол 15%-аас эхлэх юм байна. За нэг зүйлийг тохиолдсон. Бас юун дээр тогтолцоо ирсэн бэ гэхээр за бид нар өмнөх контентуудаар хэлж ирсэн. Дональд Трамп хавар юугаар альжиж байсан? Сауди Араб, Эмират эдэрт айлжиж ирсэн. За энэ айлжилт нь бол мэдээж их хэмжээний хөрөнгө оруулалтыг татах ийм процесстэй айлчлууд байсан болол энэ нөхцөл нь бас Японд ижил орж ирсэн байна. Яасан бэ гэхээр Америкийн нэгдсэн улс руу Япон улс 550 тэрбум долларын хөрөнгө оруулалт болон зээл олгоно гэж нөхцөл нь. За энэ хүү мөнгийг хаашаа хийх вэ гэхээр химэл оюун ухаан, цахилгаан гэдэг ийм технологийн салбарууд руу хөрөнгө оруулалт хийх. Тэгэхээр энэ мөнгийг нь хэн өдөрдөх вэ гэхээр Америкийн талаас өдөрдөн. Тэгэхээр энэ дээр Америкийн нэгдсэн улс энэ мөнгийг өдөрдөөд өсгсөн ашигын 90%-ийг Америкийн нэгдсэн улс авах. Ийм дийл хийсэн байна. Нэгт том. Хоёр дахь дийл нь юу байсан бэ гэхээр дэлхийн 2 дугаар дайны дараа дэлхийн улсууд бол нэг том гэр хэлсэн байдаг. Юу вэ гэхээр дайн өдөөсөн гэдэг дээр Герман, Япон улсуудыг айрамгүй байлгадаг. Тэгэхээр Японыг хамгаалах, батан хамгаалах гэж үз. Цэргийг хэн бий болгодог вэ гэхээр Америкийн нэгдсэн улс. Америкийн нэгдсэн улс жил болгон Японыг хамгаалтаараа хамгаалсан гэж жил болгон 14 тэрбум долларын дотор гэх юм одоо үйлчлэгийг авдаг.
Тэгвэл энийгээ сая 17 болж өсгсөн байж Америкийн нэгдсэн улс. Даруй 3 тэрбум. Хоёр дахь хийсэн хилцээ. За 3 дахь хилцээр юу исэн бэ гэхээр 100 ширхэг Boeing онгоцыг Японд нийлүүлэх гэрээ исэн байж. Ингэснээрээ Boeing онгоц Америкийн нэгдсэн улсад 10 орчим тэрбум долларын орлого оруулж ийм дийл хийсэн байж. За тэгвэл өмнөх энэ дийлээс өмнө ер нь Америк хятад хоёрын худалдааны хилцээр ер нь ямар байсан те? За аваад үзэх юм бол 2018 оноос өмнө 18 оноос хойш ер нь бол баг зэрэг нөлөөсөн зүйл нь бол Японд дээр гангийн үйлдвэрлэлд дан байсан. Яг тэгэхээр сая худалдааны тарифын энэ хилцэл хийхэд энэ хилцэлд гангийн үнийн одоо тариф бол оролцоогүй байж байгаа. Ер нь аль ч улсын хилцээр дээр гангийн асуудал бол оролцохгүй тусдаа 50%-аар яваад байгаа гэсэн. А тэгвэл 2018 оноос хойш өмнө юу байсан бэ гэхээр Япон Америкийн нэгдсэн улс руу бараа экспортлоход дунджаар бүтээгдэхүүнд 2.2% тариф оногдуулдаг гэсэн. Нэгсэндөө 0-оос 2.5, дундажлахаар 2.2 орчим. За гам мам бол баг тарифгүйгээр татваргүйгээр ордог байсан байж. Гэтэл энэ нь өөрөө 2025 оны байдлаар 27.5-аас 25% болж өссөн байж. Энийг нь харин сая худалдааны хилцээр хийгээд дийлийгээд 15 болж. Тэгэхээр Японд сайжиртай байсан үгүй илүү хатуу нөхцөл. Өмнөх 2.2%. Тэгэхээр хин давуу талыг олсон бэ гэхээр худалдааны дайн дээр ямар ч байсан одоогоор Америкийн нэгдсэн улс давуу талыг олсон байж. Тэгвэл дараагийн юмс. Энэ үн дээр яг бас ийм дийл хийх магадлал өндөртэй. Гэхдээ эдгээр 15% тариф оногдуулахдаа заавал Америкийн нэгдсэн улс руу хөрөнгө оруулалт хийх гэдэг нөхцөл заавал орж ирэхээр ерөөхдөө харагдчихэв. За тэгээ энэ сая тарифыг 15% болгож бууруулсан нь бусад улсуудад таалагдахгүй. Ялангуяа автомашин үйлдвэрлэгч нь Мексик болон Канад машин үйлдвэрлээд Америк руу оруулдаг улсын татвар одоогоор 25 байгаа бол Японы автомашиных болохоор 15 байна гэдэг чинь өрсөлдөөнөөрөө аваад үзэх юм бол Японы машин давуу талыг одоогийн байдлаар Америкийн зах зээл дээр эзэлж байна гэсэн. Тэгэхээр эдгээр улсууд яралтай хугацаанд Америкийн нэгдсэн улстай дийл хийхгүй бол энэ нь бусад улсуудтай холбоотой Японд ашигтай болох нэ гэсэн. Тэгэхээр дараагийн худалдааны дийлүүдийн талаар би та бүхэндээ дэлгэрэнгүй хүргэн хэрв 8 сарын 1-нд худалдааны дийл хийхгүй байх юм бол тухайн улсуудад ямар сөрөг нөлөө ажиглах вэ, гарах вэ гэдгийг би танарт үргэлжлүүлэг хүргэх болно.